зүгээр л чи. Бүй. Гурван юм гинт хэрэг хийсэн байгаа хэрэгтэн шүү дээ. Тэнгэст өгдөө та. Тин шүү дээ. Яг тэр хэрэгтэн шүү зургаад авчих хэвтэй. Гэтэ олон юм гэж зүгээр л чи. Би чам зүгээр л чи гэж хэлсэн шүү. Юу нэг ихээр бид гурав ингэ зураад аргалах хэвтэй. Э? На камерын шиг одоо юу юм? Тин шүү дээ. Та юу нэг бид гурав ихэнд халтаад байгаагаа ойлгож байна уу? Та нар одоо яах гээд байгаа юм бэ? Гавьяагуулж ирсэн юм шиг. Зүгээр зогсоод наа түүнийхээ ажлыг хийлгэв дээ. Юм цэцэг хчүүдээ дуудацгаа. Би аагаа дуудана заяо. Таны надад ажиллаач халан заяо. Юу? Аавч угаасаа ирж байгаа. Бүгдээр ингэ чи эцэгхийг дууд болцсон байгаа. Зураг авах уу? Таны ээж энд байгаа юм гэх юм бол наа зүрх бодаа болгоо. Намагчсан алгачтээ. Цагтагчээ. Гуучтээ. Манай аав ээж хоёр намайг энд байгааг мэдвэл намайг зүгээр харчаа хийчин. Бид гурав ямар ч гомдлохгүй. Тэмцдэг гомдлохгүй зүтээ. Таны бүх хүссэн зүйл чинь идэх үү? Ага зураг дараа нэстэ. Гэс тарач. За. Гэс. Дөрөвдүгээр өдрөл зөвхөн Showbox-аар гарч эхэллээ. Showbox application-ийг татаж аваарай.